Орой мэд хөрөг үзэгчтэй MBC News мэдээлэл хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн товчхны хүлээ авч үзнэ. Цогцлоор 1-р сургуулийн 62 дахь төгсөлтийн баяр боллоо. Аймгийн засаг дарга иргэний шүүхэд дахин амжилттай. Аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын ээлжийн сонгуульд нэр дэвшигчдийг бүртгэж дууслаа. Дөрвөн төрлийн нийлэгний нэг хөнгөлтэй нөхцлөөр олгоно. Энэ сарын 18-ээс 22-ны өдрүүдэд их нутгаар эрс хөтлөнө. 100 цагийн өргөтгсөн үзэсгэлэн удаа 5-р сарын 20-ноос 23-ны өдрүүдэд болно. Next Electronics задгаа талын 30 хүртэл хувийн 5 хоногийн хямдралтай удаа зарлалаа. Эдгээр болон бусад мэдээ мэдээлэл дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Өнөөдөр цогцлоор 1-р сургуулийн 62 дахь хаврын төгсөгчдийн мөнгө хонхны баяр боллоо. Цогцлоор 1-р сургуулийг энэ жил 9 бүлгийн 279 хүүхэд амжилттай төгсөж, амьдралын их талаад хөл тавьн ороход бэлэн боллоо. Өнөөдөр цогцлоор 1-р сургуулийн 12 дугаарын төгсөгчдийн мөнгө хонхны баяр боллоо. Нээлттэй ажиллагаанд аймаг сургуулийн удирдлагуудаас гадна төгсөгчдийн нэгдэх оролцож өргөн хүрээнд тэмдэглэл өнгөрүүлж байна. Энэ жил тус сургуулийн 90 жилийн наад тохиож байгаа бөгөөд 62 дахь төгсөлтийн баярын хөө болж төгсөгчид амжилт бүтээл амьдралын нэг замд хөл тавьн орох гэж байна. Цогцлоор 1-р сургуулийг 279 сурагч төгсөж байгаа бөгөөд Монгол улсад боловсролын шинжилт хийгдэж 12 жилийн тогтолцоон шилжиж улсын лаборатори сургууль болсон талбаагаар энэ жилийн төгсөгчид тусгай хөтөлбөрөөр гүнзгийрүүлсэн суралцжээ. Үүний үр дүн нийслэлийн ерөнхий шалгалтаар гарах байх гэдгийг сургуулийн удирдлагууд болон багш нар хэлж байна. За энэ хичээлийн жил 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүд манай сургуулийн 62 дахь төгсөлт 293 бүлэг төгссөн байгаа. Тэгээ эдгээр дээр 9 бүлэг энэ хичээлийн жил төгсөж байгаа. Тэгээ 293 дээр хэсэг нэмэхлээр 302 бүлэг болж энэ төгсөлт явагдаж байгаа. Тэгээд энэ хичээлийн жилийн онцлог гэвэл манай сургуулийн лаборатори сургуулийн 12 дугаар анги хүүхдүүд бол бусад сургуулийн хүүхдүүдээс өөр сургуулийн хөтөлбөрөөр хичээлсэн байгаа. Тэгээд энэ нь бол одоо хүүхдүүд маань одоо элтийн ерөнхий шалгалтаа өгөхөд бас илүү ч үр дүн харагдах байхаа гэж бодож байгаа. Тэгээд бас нэг онцлог нь бол сургуулийн 90 жилийн ноён босгон дээр төгсөж байгаа. Тэгээ 9 бүлэгт 279 хүүхд төгсөж байна. Амжилт бүтээл аримтаа маш мундаг сурагчд манд төгсөж байгаа. Улсын олимпиадаас алтан медаль авлаа. Пискэ олимпиадын хорооноос зохион байгуулсан багийн тэмцээнд мөнгө чаргал багштай анги пискийн багийн улсын тэмцээнд багаараа 2 дугаар байр эзэлсэн ийм сайхан амжилтуудыг үзүүлсэн маш олон спорт урлагийн алдартнууд ирээдүйд төрөх тийм хөвгдөд төгсөж байгаа гэж үзэж байгаа. Тэгээд төгсөгчдөр бахархч байна. Тэгээд бас улс их орнодоо ихийг бүтээсэн ийм мундаг хөвгдөд болох байха гэж найдаж байгаа. За ихтэй сургуульд орох гэдэг бол эцэгхээр мөнгө төрөг төлүүлээд байдаг. Одоо хатуухан ширүүхэн ярих юм бол тийм өдөр өнжилөх биш, маш ихийг сурж бүтээж байнга шинийг санаачлагч туршиж үр дүнгийн хардаг ийм оюунлаг хүүхдүүд байгаасаа ингэж ач холбогдлоогоосаа юу сурсан мэдсэн нэг диплом өрлж ирээд хүний заасан ямыг хийх биш, өөрөө санаачилж бүтээе шинийг бүтээгч Монголд төдийгөө одоо дэлхийд тэр бүтээлээ гаргасан ийм мундаг хүүхдүүд байгаасаа л гэж хүсэж байна. Мөнгө хонхныхаа баярыг тэмдэглэж байгаа баг сурагчдаа одоо бүх нийт төгсөгчтэй мөнгө оохны баярын мэндийг хүргье. За манай ингээм амжилттай үүд гэвэл энэ жил манай ингээс 2-3 хүүхэд шилдэг сурагч, 1-2 хүүхэд спортлог сурагчаар шалгарч байгаа. За ангийнхандаа хандаад ангийнхаа бүх шавнартаа мөнгө оохны баярын мэндийг хүргэхийн ялдамд одоо эсэлтийн ерхий шалгалтаа амжилттай өгч хүссэн сургуулаа аваарай гэж өрөөё. За би ажиллаж байгаа хугацаанд өнөөдөр 6 дахь төгсөлтөд төгсөж байна. За миний өдөрдөж ажилласан анги бол 12-ийн Хувийн анги байгаа. За энэ ангийн хүүхдүүдийн амжилтаас дурдах юм бол улсын Монгол Улсын уралдааны тэргүүн байрын шагналт, улсын олимпиадын мөнгөн медальт янжин тулам гэж бий. За дараагаар нь сургуулийн нэртэй морин хуурч, авьяас уралдааны хошоо алтан медальт бат төгс гэж байгаа. За жүдо бүхийн улсын аруулч шалралт тэмцээний мөнгөн медальт дагууд орж гээд байгаа. Ингээд нэрлэх юм бол амжилтаар дүүрэн хүүхдүүд зөндөө байна. За ингээд төгсөж байгаа хүүхдүүдтэй ер нь сурлагын хөтөлбөрийн өндөр амжилттай хүсье. За энэ жил би 12-ийн 7-8 бүлэгт англи хэлнийг зааж төгсөж байгаа. За манай сургуульд сурч төгсөж байгаа хүүхдүүд бол бас адстаа гэж хэлье. Яагаад гэвэл манай цогцлбор сургууль
улсын лаборатори сургууль гэдэг утгаараа төсөж байгаа хүүхдүүдэд өдөрлийн эхнээс жилийн эхнээс төрөлжүүлэн сургасан байгаа. Тэгэхээр дэлсэлтийн ерөнхий шалгалт өгөх чиглэлээр хүүхдүүд дагнан суралцж, нэлээд бэлтгэл гүнзгий бэлтгэл хийж авсан байгаа. Ингээд би төсөж байгаа нийт шавнараа бусад хүүхдүүдээс хавьгүй өндөр оноовч хүссэн сургуульд авах байхаа гэдэгт би итгэж найдаж байна. За тэгээд төсөж байгаа хүүхдүүдтэй амьдралтын сайн сайхан бүхнийг хүсиерээ. Энвэр сурлага, спорт, урлаг, нийгмийн идэвх оролцоогоор бусдынхаа мандалсан төгсөгчдийг алтаршуулн шилдэг төгсөгч тууц гардууллаа. Эдгээр шилдэг төгсөгчтөөс онцлбол тус сургуулийн 12-ын В ангийн сурагч Янчин Дулан Монголын сайхан бичгэдэн улсын уралдаанд тэргүүн байр, Монгол бичгийн улсын олимпиадад мөнгөн медаль хүртэж, Монгол улсын боловсролын их сургуульд суралцах эрхээ аваад байна. Бид шилдэг төгсөгч болсон сурагчдын сэтгэлээ сонслоо. За маш их баярлалаа. Энэ жил миний хувьд бол маш их амжилт төсөл арын жилээ л. Тэгээд Монголын сайн бичгэн 2015 улсын уралдаанд тэргүүн байр эзэлсэн. Аймгийн Монгол бичгийн уралдаанд алтан медаль аваад улсад оцо мөнгөн медаль авсан. Тэгээд энэ мэтчлэн маш их амжилт гаргасан энэ жил. Тэгээд намайг тусалж дэмж над дөрвөлж дэмжлэгэжэд мөрж багштай мөн сургуулийнхаа нийт багш нартай анх хамт олондоо найз нөхдөд бүгдэн баярын мэнд хүргэе. Маш баярлалаа. Энэ жил миний хувь Тэнгэр технологийн 20 дугаар улсын олимпиадад алтан медальтай ирсэн. Тэгээд аймагт алтан медаль, авиа суралцаанд алтан медаль, улсын хүүхдийн нэгтэнсгээд гар зургийн уралдааны бас шагналт барилдаг идэлсэн байгаа. Нийс төгсөгчдөө шилдэг сурч явсан бүх сурагчдаа юуны төрөнд баяр хүргэе. Тэгээд бидний энэ баярын төрөнд яг энэ зэрэг төрөсөн хүмүүсээ бидний мэдээж багш байдаг. Тиймээс багш нартаа баярлалаа гэж хэлье. За баярлалаа. Би Увсаймгийн Гар бөмбөгийн шигшээд байдаг. Тэгээд сургуулийнхаа багаараа хамт олон аймгийн 3 удаагийн аврах, хот Улаангом хотын 3 удаагийн аврах спортын 1-р зэрэгтэй. Бас шилдэг төгсөгч, онц төгсөгч шалгарсан. Би бас эсээ бичлэгийн уралдаанд ордог. Олимпиад төртөөсөн 60 жил үзэгээс сохион байгуулсан 2 эсэнд амжилттай оролцож байр үзэлсэн. Тэгэхээр эсний үргийн шалтгааны үр хэрэг билдэж байна. Билдэж байгаа мэдээж сонгон багшаас давтлага авч байгаа. Тэгээ хичээлүүдээ ч гэсэн бид манай хичээлүүд ч нэг зөвхөн сонгосон хичээлүүдэрэг байдаг. Тэгэл мат, физик гэх мэт хичээлүүдэрэг хичээлээ дагнан хийж байгаа. Бусад төгсөгчдөө эсэлтийн ерөнхий шалгалтаа амжилттай өгч бүгд хөссөн сургуулаа амжилттай өгч Увсаймгийнхаа нэрийг гаргах цайл гэж хэлсэн. Амьдралын нэг талаад хөл тавина орох гэж байгаа төгсөгчдөө цаашдаа амьдралд нь юу сонссон 9 хүслэн бүтхийгээр өгөөд зорилгынхаа төлөө тууштай хичээн зүтгэхийг хүсье. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн засаг дарга Цэнцэр нь олон нийтийн сүлжээг ашиглан худалдаалт гүйцэтгэл зохион байгуулж, хувь хүний нэр төрт талцсан хэрэгээр сайн билгийн ах хоёр Цэдэн Шингаан Төмөр Батагийн Батбаяр нарыг шүүхэд өгч анхан шатны шүүх хурлаар эдгээр иргэдийн талд хэрэг шийдвэрлэгдсэн. Засаг дарга дахин давж залдах шатны шүүхэд нэхэмж гаргаснаар шүүх хурал Ховд аймгийн аймаг дундын давж залдах шатны шүүхэд 4-р сарын 5-ны өдөр болох байсан ч засаг дарга нэхэмжлээсээ татгалзаж энэхүү шүүх хурал болоогүй юм. Тэгвэл засаг дарга өмгөөлөгч авч дахин иргэний хэрэг шүүхэд хандахар болсон байна. Аймгийн засаг дарга хүний нэр төрт халдсан хэрэгээр иргэний шүүхэд хандсан нэхэмжлэр Улаан өмсөмийн иргэн анх хоёр Ган Төмөр Батбаяр нарын иргэний хэрэг шүүх хурал 2-р сарын 17-нд болсны бид бүхэн мэдээлж өгсөн. Иргэний хэргийн анх шатны шүүх хурлаар анх хоёр Ган Төмөр Батбаярын талд хэрэг шийдвэрлэгдсэн ч аймгийн засаг дарга энэ шийдвэрийг эс зөвшөөрч давж залдах журмаар дахин өргөдөл гаргаж үүний дагуу 4-р сарын 5-ны өдөр Ховд аймагт давж залдах шатны шүүх хурал болох ёстой байсан ч шүүх хурал эхлэхээс хэдхэн минутын өмнө аймгийн засаг дарга нэхэмжлээ буцаа авсан билээ. Тэгвэл аймгийн засаг дарга Цэнцэрэн дахин өмгөөлөгч авч иргэний хэргийн анх шатны шүүхэд дахин амтсан байна. Иргэн анх хоёр аймгийн 90 жилийн ноон ханд болон газрын тосны хайгуулын хууль зорц үйлдвэрлэлийг баримттайгаар дийлгэж ард иргэдэд төлөөц олон сошиал ертөнцөөр хүргэсээр байгаа. Гэтэл энэ олон том асуудлаас сонгон шүүхэд хандахын оронд фэйсбүүкээр дарамжилсан гэх ялгүй хэрэгс болж удаа дараа шүүхэд хандаж чирэгдэлд учруулж байгаа дурамч юм байна. Түүний оронд олон том асуудлаас нэгийг сонгон шүүхэд хандаач гэдэг хүсэлтийг тавьж ирсэн юм. Тэгэхээр Увсаймгийн засаг дарга Цэнцэрэнгийн нэхэмжлэлтэй иргэний хэргийн шүүх хурал дахиад анхан шатнаасаа эхэлж байгаа юм. Тэгээд анх хоёр Батбаяр Ган Төмөр гэсэн 3 залуут засаг дарга маш гомцсон болдоо. Яг тэгэхээр түрүүн бол бас ховдод дав залдахтаа бол яг шүүх хурал болохоос 10 минутын өмнө дав залдах өргөдлөө буцаасан байгаа. Тэгээд энэ хэрэг ингээд шийдэгдэж байгаа болов уу гэж дахиад анхан шатны шүүхтэр өргөдөл өгсөн байна. Гэхдээ энэ удаа түр өөр өмгөөлөгчтэй
орж байгаа юм байна. Тэгээд бас бид хийд бас өмгөөлөгч авах хүсэлтэй шүүхэд илэрхийлж байна. Тэгээд яагаад энэ хүн ингэж улаар нь биднийг одоо үүсгүүлэхэд төлөө зүтгээд байгаа юм бэ гэхээр өнгөрсөн 4 жилд хийсэн хамаг мөн муухай юу гэдэг хуульдааны бүх юм бид гурваар л уучлах уулгаснаар цайрч юм шиг энэ хүн санаад байна. Тэгэхээр зөвхөн нэг л баримт дэлгэл та тэгээд яг одоо биднийг шүүхтгээд буруутгах нь болох гэж байгаа бол бидний одоо миний газрын асуудлаар газрын хулгай хийсэн асуудлаар нь хийсэн одоо ийг дээр нийтлэл нэвтрүүлэг тийм ээ газрын тосны хайгуулдаар юу болсон газрын нөхөн сэргээлт алтны нөхөн сэргээлт гэж ямар их сэргээлт сэргээлт болсон гэдэг баримттай зүйл бичсэн энэ бүхнэр минь шүүхтгээ өгөөч ягаад ингэ нэг уурлаад бичсэн ганцхан постыг барьж аваад ингэ улаар нь зүтгээд байна вэ гэдэг асуудлыг сонирн байна л да. Тэгээд хандив асуудлыг маш олон удаа ярьж байгаа. Тэгээд хандив асуудал дээр юу болж өнгөрсөн бэ гэхээр ганцхан жишээ хэлээ. Тэгээд энийг энэ хандив асуудлаар бас намайг шүүхтгэж өгөөч гэж засаг дарга хэлмээр байна. Жишээ нь одоо та бүхэн энэ одоо хараараа Монголын гэлдэл ус битрүүлэн ус бадрал гэдэг хоёр компаниас ингээд 600 сая төгрөг орж ирсэн юм байдаг. Тэгээд энэ хандив мөнгнөөс ямар ч хяналтгүйгээр арчилсан намыг хэрэглэх газрын дарга Эрдэнэ доктрийн данс руу, хувийн данс руу шүү. Хаан Бахны хувийн данс руу, баруун бүсийн хөрөнгө оруулалтын чуулган нэрээр ингээд 55 сая төгрөг гарсан байдаг. Мөн ингээд Эрдэнэ бот өөрийнхөө шүүд юугаар эргэстэр хаягаар ингээд 9 сая төгрөг ингээд та бүхний дансны хуулганы хөдөлж чинь ийм байдлаар хяналтгүй зарцуулсан маш их мөнгө хандвийн асуудалд яригдж байгаа. Тэгэхээр энэ мэт асуудлуудаар шүүхт өгөөч. Яагаад ингэж ямар ч барьцгүй зүйлээр ингэж дайраад нэр төрөө цэвэрлэхийн тулд улаар нь зүтгээд байгаа юм бэ гэдэг асуудлыг ярьж байгаа маа. Тэгээд ямар ч үсэн бид нар шүүхөрөлд өмгөөлөгч авах хүсэлтэд илэрхийлнэ. Интернет сошиал ертөнц хурдстай хөгжиж байгаа өнөө үед залуус маань өөрийн нөр хуцсандаа үзэлбол илэрхийлж бичсний төлөө шүүхэд удагт босны энэ жишээ харуулсаар байгаа юм аа. Ардчилсан нийгэм чөлөөт иргэний инэрэнгүй нийгэм гэж ярьдаг хэрнээ Facebook хуцсандаа өөрийн санал үндсэн хуулийн заасан хардах эрхийн хүрээнд үзэлбол илэрхийлж бичсний төлөө шүүхэд удаадараа дуудах царайна. Аймгийн засаг дарга нэрээ цэвэрлэж уушлах гуйлгаж ард түмнээс өндөр үнэлгээ авъя гэвэл аймгийн 90 жилийн хандив асуудал энэ олон эмх замбраагүй газар олголтын асуудал газрын тосны хайгуул мэд том асуудлаар шүүхэд хандаач гэдгийг иргэн ам хоёр хүсэж байсан юм а. Дараагийн мэдээ хүргэе. Аймгийн сонгуулийн хороо 2016 оны аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын сонгуульд нэр дэвшигчдийг бүртгэж дууссан талаар мэдээлэл өглөө. Энэвэр Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалт намын нэр бүхий гишүүдийг ямар шалтгаанаас нэр дэвшигчээс эргүүлэн татсан тухайд тайлбар өглөө. 2016 оны аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээжийн сонгуулийн нэр дэвшигчдийн бүртгэх ажил өнөөдөр бидаагчдийн бүртгэснээр ерөнхийдөө тусч байна. Нэр дэвшигчдийн бүртгэхдээ сонгуулийн тухай хуулийн 31-р зүйлийн 31-1, 155-р зүйлийн 155-1, 155-2, 157-р зүйлийн 157-ийн 9-р залтууд болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 1-р сарын 29-ны өдрийн мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 5-р сарын 2-ны өдрийн тогтоолуудыг үндэслэн аймгийн сонгуулийн хорооны 5-р сарын 17-ны хурлын 1-р тогтоолоор батлсан байна. За аймгийн сонгуулийн хороноос дараах мэдээллийг хүргэе. Тэгэхээр аймгийн сонгуулийн хороо үйл ажиллагаа явуулаад сонгуулийнхаа үйл дагуу явуулж байна. За 2016 оны 5-р сарын 17-ны байдлаар сонгуулийн үйл цагийн байрын дагуу сонгуульд нэр дэвшигчдийг бүртгэж баталгаажуулсан байгаа. Тэгэхээр энэ аймгийн сонгуулийн хороо шийдвэрээ бол хуралдаанаар гаргадаг. За хуралдаанаар гаргаж сонгуулиас гарсан тогтоол дээр дарга нарийн бичгэн дээр 19 сурдаг ийм хуультай. За сонгуулийн мөн хуулийнхаа дагуу шийдвэрийг яаж гаргадаг вэхээр эрдэнэ олонхийн сандар шийдвэрээ гаргаад явж байгаа. Тэгэхээр сонгуулийн хуулийн дээр бол сонгуулийн хуулийн 31-р зүйл дээр бол аймаг нийслэлийн сонгуулийн хороо нь тухайн аймаг нийслэлийн хурал түүний төлөөлөгчийн сонгуулийг шууд үдрүүдэнд зохион байгуулна гэсэн юм. 31-д хуулийн 31-1-дээ тийм заалттай. Тэгээ энэ бол үндсэндээ аймгийн сонгуулийн хороо бол шууд үндэстэн зохион байгуулах ажлыг хийж үлснэ гэсэн хуулийн заалттай. Мөн сонгуулийн хуулийн 155-ын 2-т бол нам нэр дэвшилттэй тухайн орн нутгийн хурлын сонгуулийн тойрог төсвөрт ногдсон мандатын дотоод адил тооны хүнийг нэр зааж нэр дэвшүүлнэ. Нийт нэр дэвшлийг тойргийн дугаарын дагуу дугаарлсан байна гэсэн 155-ын 2-ыг баримтласан байгаа. Мөн бид нэр энэ нэр дэвшлийг баталгаажуулахад аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2016 оны 1 сарын 29-ний А дараа 14-нд
тогтоол тойрог тогтоол байж байгаа. За энэ тогтоол дээр бол сумуудыг сум болон аймгийн төвүүдийг бол тойрогт нийт 30 тойрогт хуваарьсан аймгийн эдийн засгийн төвүүдийн тогтоол байж байгаа. За 2016 оны 5-р сарын 2-ны өдрийн А4 45 тогтоолоор сонгуулийн тойрогт ногдох мандатын тойрог тогтоосон юм. Тавсралтай тогтоол байж байгаа. Тэгэхээр энэ бүтцээсийг үндэслээд аймгийн сонгуулийн хууль болно. Аймгийн эдийн засгийн төвүүдийн 2 тогтоолыг үндэслээд бид нар нийт дэвшүүлэх ажиллагаа зохион байгууллаа. Аймгийн сонгуулийн хороо Монгол Ардын нам Монгол Ардын хувьсгалт намын нэр бүрийн нэр дэвшигчдийг иргэдийн нөлөөлөлтөд хорлын ээлжийн сонгуульд нэр дэвшигчдээ сонгуулийн тухай хуулийн зарим заалтууд болох 154-р зүйлийн 154-ийн 6, 31-ийн 1, 155-р зүйлийн 155-ийн 2-р заалтуудыг зөрчсөн гэж үзээд Монгол Ардын намын 4, Монгол Ардын хувьсгалт намын 7 нэр дэвшигчийг эргүүлэн татсан бөгөөд сонгуулийн хорооноос энэ талаар дэлгэрэнгүй тайлбар өглөө. За нэг аймгийн эдийн засгийн хурлын 2016 оны ээлж сонгуулийн 7-р тойрогт мандатын тооноос дутуу хүнийг нэр дэвшүүлсэн тул Монгол Ардын намаас нэр дэвш Бадар Чавхтай Гомбыг, 8-р тойрогт мандатын тооноос илүү хүнийг нэр дэвшүүлсэн тул Монгол Ардын намаас нэр дэвш Амглан Овхтай Хилэн Баатар, Юнгөр Овхтай Сайн Жаргал нарыг нэр дэвшээс бүртгэхээс татгалц суваа гэсэн юм дараг нарийн бичгийн дараа гэсэн юм тогтоол байна. За дараачийн нэр дэвшчийг бүртгэхээс татгалц тухай 2017 оны 08-д тогтоол байгаа. За энэ тогтоол бол сонгуулийн тухай хуулийн 154-р зүйлийн 154-ийн 6-р заалт, аймгийн Монгол Ардын хувьсгалт намын Мянгатын зөвлөлийн хуралдааны 2016 оны 4-р сарын 29-ний өдрийн 01-р тогтоолыг тус тус үндэсн тогтоохно. Нэг аймгийн эдийн засгийн хурлын 2016 оны сонгуулийн 26-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшүүлсэн Амраан, аймгийн сонгуулийн хороонд Монгол Ардын хувьсгалт намаас сонгуульд оролцохыг илэрхийлсэн шийдвэрт сонгуулийн шатавын дараа томилогдсон. Аймгийн эдийн засгийн хурлд Монгол Ардын хувьсгалт намын төлөөллөс өөрө татгалзаагүй намын эрх хөрхий байгууллагаас энэ тухай шийдвэр ирээгүй зэрэгн сонгуулийн тухай хуулийн нэр дэвшчийг хоригч заалтыг зөрчсөн байх тул нэр дэвшчээр бүртгэхээс татгалц суугаа гэсэн юм дарга нарийн бичгийн дарга гэсэн юм тогтоол байна. Замын 17 оны 09-д тогтоол байгаа. Нэр дэвшчээс бүртгэхээс татгалц тухай сонгуулийн тухай хуулийн 31-р зүйлийн 31-ийн 1, 155-р зүйлийн 55-ийн 2, 155-р зүйлийн 3, 158-р зүйлийн 58-ийн 1-ийн 3-р заалтуудыг тус үндэслэн тогтоохно. Нэг Монгол Ардын хувьсгалт намаас аймгийн эдийн засгийн хурлын 2016 оны сонгуульд нэр дэвшүүлсэн тухай шийдвэрт зурагдсан гарын үсэг, тамга тэмдгийн дардас, тус намаас сонгуульд оролцохыг илэрхийлсэн хүсэлт шийдвэрт зурагдсан гарын үсэг, тамга тэмдгийн дардсаас зөрүүтэй байгаа нь хууль засан шаардлыг хангаагүй үзсгэ. 2. Монгол Ардын хувьсгалт намаас аймгийн эдийн засгийн хурлын төлөөлөгчийг сонгох 2016 оны ээлж сонгуулийн 16-р тойрогт бандийн хөхөө, 20-р тойрогт махмны цэвэн, 21-р тойрогт цоггэрлийн хишгэ, 22-р тойрогт цэвэн жавийн мөнхбат, 24-р тойрогт буян дэлгэрийн өнөрхөө, 25-р тойрогт үлэмжийн уланбаяр, 26-р тойрогт надимдийн дашним нарыг нэг дэвшгчээр бүртгэхээс татгалц суугаа дараг нарийн бичгийн дараа гэсэн юм дөрөв тогтоол гарсан байгаа. Энэ дөрөв тогтоолыг бол сонгуулийн хороо хуралдаад сонгуулийн хорооны сонгуулийн ерөнхий хуулийн дагуу энэ хуулийн заалтын дагуу сонгуулийн хорооны гишүүдийн эрдэнэ олонхын сандар асуудлыг шийдвэрлээ. Хуулийн хүрээнд асуудлыг шийдвэрсэн гэдгийг хэлэх байна. Жишээ нь Монгол Ардын намаас дөрөв хүн одоо нийт өвчсөс хасагдсан байж байгаа. Яагаад энэ бидний сая үндсэнд би сая үндсэндээ хуулийн заалтуудыг танилцлаа. Монгол Ардын хувьсгалт намаас аймгийн эдийн засгийн хурлыг сонгох 16-ны сонгуульд нийтвчдийн нэрийн жагсаалт ирүүлсэн байж байгаа. Энэ нэрийн жагсаалтан дээр хоёр удаас материал дээр намын дарга нь ингээд хавсралтай ингээд намын дарга нь ингээд намын дарга Батсайхан гэдэг ингээд гарын үсрүүдэд ирүүлсэн энэ алтан бичиг нь байж байна. За энэ алтан бичгэн дээр жагсаалтан дээр бол 7-р тойрог бол үндсэндээ 2 мандаттай тойрог байж байгаа. 2 мандаттай тойрог дээр нэг хүний нэр дэвшүүлсэн. За 8-р тойрог бол 1 мандаттай 8-р тойрог дээр 2 хүний нэр дэвшүүлсэн юм зөрчил гарсан. Тэгэхээр энэ 155-ийн 2-р заалтыг зөрчсөн учраас бид бүхэн энэ сонгуулийн хуулийн дагуу хуралдаанаа шийдвэрлэж тогтоолыг нэрийн жагсаалт хасаар тогтоол гаргасан байж байгаа. Тэгэхээр энэ бол нам одоо ийм албан тоот бичиг эрүүлж хариуцлага анц учраас энэ асуудлын хүрээнд бид нэр шийдвэрийг нь гаргасан.
Сонгуулийн тухай хуулийн 154-р зүйлийн 154-ийн 6-д 6-р залтуулах нэг намын гишүүнийг өөр намаас нэр дэвшүүлэхгүй гэсэн заалтыг зөрчсөн гэж үзэн, Монгол Ардын намаас 11-р тойрогт нэр дэвшиж, Ис Амрайг эргүүлэн татсан бөгөөд Амрайгийн Монгол Ардын хувьсгалт намын гишүүнчлэн хэвээрээ байгаа гэх тайлбарыг аймгийн сонгуулийн хороноос хэлж байлаа. Монгол Ардын хувьсгалт нам одоо аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийг сонгох сонгуульд оролцохоо илэрхийлж одоо баримт бүрдүүлж 2016 оны 5 сарын 4 сарын 30-нд баримтуудаа бүрдүүлж аймгийн сонгуулийн хороонд өгсөн байдгийг. За энэ баримт дээр бол сонгуулийн одоо Монгол Ардын хувьсгалт нам сонгуульд оролцох сонгуулийн шатаабыг удирдах одоо хүнээр намын дарга Амрааг хариуцуулсан аймгийн Монгол Ардын хувьсгалт намын Мянхтын зөвлөлийн хуралдааны ийм тогтоол байгаа. Сонгуулийн одоо энэний дараа бол юунаас Монгол Ардын намаас одоо ерөнхийдөө энэ Монгол Ардын хувьсгалт намын сонгуулийн шатаавын дарга маань нэр дэвшиж Энэ удаагийн аймгийн эдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд 32-т 41 мандаттай бөгөөд Монгол Ардын намаас 41, Арчилсан намаас 41, Монгол Ардын хувьсгалт намаас 7, бие даагч 6 хүн албан ёсоор бүртгүүлсэн бөгөөд бие даагч 6 нэр дэвшигч албан ёсоор бүртгүүлсэн бөгөөд бие даагч 6 нэр дэвшигчээс нэг нь материал бүрдүүлж өгөөгүй байна. Бусад 5 бие даан нэр дэвшигчдийн өнөөдөр бүртгэж дууснаар 2016 оны аймгийн эдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд хэн хаанаас нэр дэвшигч нь эцэст нь тодорхойлох юм а. Аймгийн сонгуулийн хорооны 6-р тогтоолын хавсардууд байж байгаа. Жишээлбэл энэ 6-р тогтоолын 1-р хавсардаар бол Монгол Ардын намаас Монгол Ардын намаас нэр дэвшсэн ийм хүмүүсийн одоо нэрсэнд байж байгаа. Ингээд байж байгаа. Одоо энэ дээр ерөнхийдөө энэ 7 8 7-р биш ээ. 7-р тойрог, 8-р тойрог хоёр дээр бол нэр дэвшигч байхгүй, бусд нь байгаа. Тэгэхээр энэ усуудыг одоо бидний нэр дэвшигчээс хасагдсан зөвшөөрөл юугүй учраас зөрчилгүй учраас бид нуу энийг хавсардтыг уншаагүй. Тэрнээс шиг ингээд гарчсан бол байж байгаа. За, 2-р хавсардаар бол арчсан намаас нэр дэвшсэн одоо 41 хүнийх нь юу байж байгаа. 2-р хавсардаар батлагдсан. Тэгэхээр энэ тогтоолыг танаас бүрний хэрн аваад телевизийн одоо юугаараа гаргаж байгаа бидний нэрийг бол уншаагүй. А яг хэн энэ хуулийн дээр бүх нэр дэвшигчдийг бүртгэснээс хойш 5 хоногийн дотор нэгтгээд хэв мэдээллийн хэрэгсдэр сонин хэвлэлдээр тавьхад мэдээсээ зарж болно гэсэн хуультай байхгүй юу. Тэгэхээр тэр хуулийнхаа дагуу үүднээс бидний асуудал тодорхойлсны дараагаар бас биднээс нэгтгээд зарж бас хэрэгцээ үндэс бол байна. Тэрийгээрээ бид хайлт өгчтөө. Сонгуулийн хорооны мэдээлэлээр юм байгаач Монгол Ардын намаас өөр мэдээллүүдийг өчигдөр хэвлэлийн бахурал зарлаж мэдээлэл хийхдээ сэтгүүлчдэд өгсөн юм а. Сүмүүдийг үсгийн дараалал байрлуулдаг байсан нь энэ удаад өөрчлөгдөж энэ үсгийн дараа эм үсэг байждаг болжээ. Уг нь өмнөх сонгуулиудад тойргууд цагаан толгой үсгийн дараалал байждаг байсан бөгөөд эм үсгийн дараа энэ үсэг байждаг байжээ. Зарим их сурвалжийн хилж байгаагаар засаг дарга цэнцүрэнд 7-ийн тоо таалагддаг учраас ингэж өөрчлөхөд хүрсэн бөгөөд энэ нь Монгол Ардын намын ажлын албаныхныг бүтлэхэд хүргэсэн бол Хэвлэлийн бахурлын үеэр Монгол Ардын намын дарга бацааны хийсэн мэдээлэлд 26-р тойрогт арчилсан намаас нэр дэвшигч аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргач хэмэд 7-р тойрогт засаг дарга цэнцүр нар дэвшиж байгаа нь ямар нэгэн шалтгаанаар тус тойргуудад Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр бүхий гишүүдийн нэрийг нь бүртгэхээс татгалзуулж өөрсдөө автоматар сонгогдох гэж байгаа сонгуулийн ловер эхэлж байна гэдгийг хэлж байсан юм а. Хэвлэлийн бахурл дээр 26-р тойрогоос нэр нь татагдсан Амраа нэр дэвшигч хэлсэн үгэндээ би Монгол Ардын хувьсгалт намаас гарах өдөртлөө 5 сарын 9-нд өгсөн тэр даруй Монгол Ардын хувьсгалт намын удирдлага түүний хүсэлтэд хүлээн авч холбогдох тодорхойлтыг хийж өгсөн талаар ярьж байсан юм а. Дээр дурсан зөвлөлүүдийг сонгуулийн хороо авч ашиглаж ийм асуудалд хүрсэн 17-ныг дуусгаас өмнө материалаа сольж өгөхөөр удаа дараа хандахад хүлээж аваагүй тухай Монгол Ардын намынхан итгэдэж байна. Дараагийн мэдээ. Эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс жил бүр эрүүл мэндийн даатгалын сангаас үнийг хөнгөлөлт үзүүлэх хэмжээ жагсаалт нэр төрөл хөнгөлтөө өгөх хэмжээг шинжилсэн баталдаг. Тэгвэл энэ жил 404 нэр төрлийн эмийн хөнгөлтөөр олох гөрөлсөн бөгөөд үүнд 4 төрлийн илгэн эмийг хөнгөлтөө нөхслөөр олох гөрөлсөн байна.
Монгол улсын нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн иргэдэх эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс жил бүр эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлт үзүүлэх эмийн жагсаалт нэр төрөл хөнгөлтийн үг хэмжээг шинжилэн баталдгаа. Энэхүү жагсаалтыг жил бүр хянаж эмийн нэр төрөл хөнгөлтийн хүүх хэмжээг шинжилгэх саналаа эрүүл мэндийн яамнаас гаргаж тус зөвлөөр батлуулдаг. Өмнө мөрдөж үз жагсаалтаар олон улсын нэршлэр 132, худалдааны нэршлэр 339 эмийг хөнгөлтийн үнээр болгож эмийн үнийн хөнгөлөлт эмбүрт харилцан адилгүй хамгийн дээд тал нь 90 хүртэлх хуваар хөнгөлт үзүүлж байсан юм. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн дэргэдэх эрүүл мэндийн даатгалын зөвлөлөөс энэ жил 404 нэр төрлийн эмийг жороор олохгоор батлан гаргаж 5-р сараас иргэдэд үйлчилж эхэллээ. Энэ журам хэрэгжснээр иргэд эдийн засгт тааруулсан сонголтоо их боломж хүрдэж байгаас гадна элэгний эмнүүдийн хөнгөлтөд нөхсөөр авах боломж нэгдэж байгаа гэдгийг мэрэгчлэнүүд хэлж байна. Энэ эмийн хөнгөлтөөр элэгний ВЭ вирусын Тинопвор, Ламавудин, Телвевудин, Ривавирин гэх 4 төрлийн эм багцсан бөгөөд иргэд заавал мэрэгчлийн эмчээр жороо бичүүлэн авах боломжтой байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас олгож байгаа нэг үйлчлэгээний төрөл нь бол эмийн үнийн хөнгөлт байгаа. За эмийн үнийн хөнгөлтийн тогтоолмоо саяхан шинжлэгдэж батлагдсан. За худалдааныхаа нэршлэр нийтдээ 404 гаруй нэр төрлийн эмийг эрүүл мэндийн даатгалын сангаас одоо тодорхой хэмжээний хөнгөлтийн үзүүлгээр бол заагдж орсон байгаа. За эмийн үнийн даатгалаас олгож байгаа хөнгөлтийн хувьд бол тухайн эмийн 40-60% нь бол эрүүл мэндийн даатгалын сангаас олгохоор одоо батлагдаж ирсэн байгаа. За даатгалагчд мань хамгийн нэг асуу сонирхж байгаа зүйл бол элэгний вирусын эсрэг эмнүүдийн эрүүл мэндийн даатгал орсон талаар бол тавлж байгаа. За элэгний вирусын эсрэг эмийн хувьд бол 4-5 төрлийн вирусын эсрэг эм бол эрүүл мэндийн даатгалын одоо энэ хөнгөлөгдөх эмийн жагсаалтанд бол орсон байгаа. За ямар нэг төрлийн эм байна гэвэл тенопвир гэж юм байгаа. За энэ тенопвир гэж юм бол сар уух нэг сарын хугацаанд уух юм 34,800 дөргөн эрүүл мэндийн даатгалын сангаас одоо хөнгөлөгдөхөөр орчихсан байна. За Вириат гэдэг бас ВЭ вирусын эсрэг юм байгаа. За энэ эмийн бол бас нэг сар уух хэрэгцээний юм байгаа. Энэ эмийн бол 24,000 дөрөнгө даатгалын сангаас бас хөнгөлөгдөхөөр орж ирсэн байна. За Себио гэдэг юм байгаа. Энэ бас 54,000 дөрөнгө даатгалын сангаас орно. Ривавирин гэж эмийн 26,100 дөрөнгө даатгалын сангаас бол ер нь одоо ойролцоогоор 40-60% хөнгөлтийг нь эрүүл мэндийн даатгалын сангаас олох орчсон байна. За элэгний энэ вирусын эсрэг эмийг бид нар ерөнхий гадраас бол чигдэл авсны дагуу нөгөө элэгний одоо дотрийн нарийн мэрэгжлийн одоо 3 төрлийн эмч бол энэ яг элэгний эвчний эсрэг эмчилж байгаа эмч байгаа аймгийн эмчэд тэр 3 эмчийн зөвшөөрөлт өгөөр өрхийн эмчнэр маань жоронд бичиж өгөөд тухайн жороороо даатгуудагч эмийн сангаас оччих хөнгөлтөө өнөр эмээ авах боломжоор бол хангагдсан байна. За 7 хоногоос эхлээд баг өрхийн эмчнэр маань элэгний вирусын эсрэг одоо эмийн бол даатгалын жорон дээр бичиж өгдөг болно. А тэрний дагуу даатгуулагч эмийн сангаас оччих эмээ авах боломжтой болно гэсэн. За эмийн жор бичлэлэн дээр одоо бас даатгуулагч бас анхаарах хэрэгтэй. Байн одоо эмийг одоо ойр орхон хугацаанд бичүүлээд авах тийм ээ. А эсвэл тухайн одоо гэр бүлийн гишүүдийнхээ тэтгэрийг ашиглаж нэ бичүүлэх бол маш их зөрчлүүд гарч байгаа. Энэ нь бол маш буруу. Яагад гэвэл тухайн даатгуулагчийн одоо тусламж үйлчлэгээний зардал дээр одоо тухайн эмийг авсан гээд зардлууд нь одоо нэмэгдээд тухайн жил давах зардлын хэрэгцээгүй одоо үйлчлэгээ авсны улмаас жил давах зардлын хэмжээнд хэтрэх тохиолдол гарах аюултай байгаа. За эмч тухайн өвчтөнд одоо нэг тухайн өвчнийх нь одоо онш эмнэлзүүн одоо үйлчлэгээ үнэлээд өвчнийх нь үе шатыг нь үнэлнэ. Тухайн нэг эмийн жоронд одоо 3 эмийг 10 хүртэл хоногийн дунгаар бичиж өгч болно. 10 хүртэл хоногийн дунгаар тухайн эм бичүүлээд 7 тухайн жороо бичилснээс хойш 7 хоногийн дотор эмийн сангуудаас очиж эмүүдэ хөнгөлтийн үнээр авах боломжтой байна. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар сумд оргил болон ММПКС буюу төв эмийн сангуудаар элэгний ВЭ вирус эмийг худалдаалж байна. Иргэд мэрэгжлийн эмчийн зөвшөөрөлтэй харьяалалтын эрүүл мэндийн төвийн эмч нараар жор бичүүлнэ авах боломжтой. Тухайн эмнүүдийг 40-60% хүртэлх хөнгөлтөөр олгож ирсэн байна. Нийгмийн даатгалаар үйлчлж байгаа үйлчлэгээ цар хүрээ нэмэгдсэнтэй холбоотойгоор манайч гэсэн элэгний вирусын эсрэг эмч гэсэн үйлчлэгээ их маш сайн байгаа. Тэрний нэг ихэнх хэсэг нь болохоор дөрөв юм орсон байгаа. Тэрний нэг юм нь болохоор Тинопвер гэдэг юм байгаа. Тинопвер юм нь болохоор элэгний бэ вирусын эсрэг үйлчлэгээ үзүүлэх үед элэгний бэ вирусын эсрэг яг бүүц дарахгүйч нэдвчлийн дарна насан туршдаа авах вирусын эсрэг юм байгаа. Энэ нь болохоор манай эмийн сангийн худалдаалах үнэ нь 30,000 тэндээс нийгмийн даатгалын хөнгөлтөө жороор 24,000 хөнгөлөгдөд 6,000 төгрөгөөр
хувьхан авах боломжтой байгаа маа. Энийг болохоор мэдээж халдвартын болон нарийн мэрэгчний илгэний эмчийн хяналтанд орох хэрэглэх өгөөд манай аймагт оюун төрөвжаа гэсэн эмчнэрийн зөвлснөөр өрхийн эмчтэр картаа үзүүлээд өрхийн эмчээр хөнгөлтөөр бичүүлэл энэхүү эмийг хөнгөлтөө өнөр авах бүрэн боломжтой байгаа. Мөн энийг сумуудад хүмүүс авахыг сонирхж шигээр зүйлийг сонирхж байгаа. Тэрнтэй холбоотойгоор сумуудад манайхаас бөөний өнөр бүх юм аймгийн хэмжээний бүх юм сумуудын эмийн сангуудад хүчлэлтийн дагуу нийлүүлэх юм хангана нийлүүлэхээс нийлүүлэх бүрэн боломжтой байгаа. Энэ жилийн хөнгөлтийн үнээр болох хэмийн жагсаалтанд 404 нэр төрлийн эм багцсан бөгөөд эвчлэн даралт бууруулах юм, жирэвсний үеийн витамин, хүүхдийн дархлаас сэргийлэх витамин, элэгний эмнүүд багцсан байна. Иргэд эрүүл мэндийн даатгалын шимтгэл төснийг баталгаажуулсан эрүүл мэндийн даатгалын гэвтрийг харьяалах үүрх сум багийн нэмчийн бичсэн жорын хамт авч очоод эмийн үнийг хөнгөлт олох эрх бүхий эмийн сангаас хөнгөлтийн үнээр эм авах боломжтой юм а. Дараагийн мэдээ хүргэе. Ойр өдрүүдэд их нутгаар цагаагаар тогтун дулаахан байсан бол энэ сарын 18-наас хурдан цорч сэрүсч эхэллээ. Цаашид энэ сар дуустал их нутгаар цагаагаар тогтургүй байна гэж Улс цаг ураачны шинжилгээний албанаас мэдээлж байна. Ойр өдрүүдэд манай ангид их их нутгаар дулаахан цагаагаар тогтун байсан бол 5-р сарын 18-наас эхлэн их нутгаар хөвдөрч хурдан цорч эхэллээ. Энэ сарын 19-нд нутгийн хойд хэсгээр 21-22-нд их их сумдын нутгаар уулаараа нойтон цаас дор газраа хурдан цорох төлөвтэй байна. Энэ зур сайлх 12-аас 14 метр хүрс ширүүс цасан болон шорон шуурх шуурна. Энэ сарын 18-наас 22-ны өдрүүдэд аймгийн бүх нутгаар эрс хөтөрч 22-наас 26-ны өдрүүдэд дулаарах төлөвтэй байна. Ер нь 5-р сар дуустал цагаагаар тогтургүй хурд ундас уулархын нутгаар цас орж салхитлах учраас холын 80 замд явах хүмүүс техникийн бүрэн бүтэн байдлыг хангах, малчид малынхаа хариулах дан харахыг Улс цаг уур орчны шинжилгээний албанаас сануулж байна. За ойрын өдрүүдэд манай аймгийн нийт сумдын нутгаар одоо хайрцангууд дулаан байсан бол одоо өчтөр буюу одоо 18-наас эхлэн нийт нутгаар сэрвэсч байна. За тунцны хувьд одоо 19-нд нутгийн хойд хэсгээр, за 20 зарим газараараа, за 21-нээс 22-нд их сумдын нутгаар одоо хурд тунц орж, за нойтон уулаараа нойтон цас орно. За энэ үеэр салхит хурцур одоо 12-аас 14 м/с хурч одоо ширвэснэ. За 18-наас их сумдын нутгаар буюу одоо уулархыг сумдын нутгаар шөнөд 2-оос 7 градус хүтэн, өдөртөө 5-оос 10 градус дулаан байхлаа. Бусад сумдынхаа нутгаар 2 градус хүтнээс 3 градус дулаан, өдөртөө 10-аас 15 градус дулаан байна. За ойрын өдрүүдэд одоо 18-наас 22-ны өдрүүдийн хооронд одоо манай аймгийн нутгаар одоо цагаарын тааламжгүй нөхцөл байдал одоо бүрдэж байна. За энэ үеэр одоо нийт нутгаар салхи шуурхтаа, хурд хунцтай бүх сумдын нутгаар одоо эрс хөвтөрнө гэж одоо ард иргэд мань ойлгож байна. За хол ойр тээвэрт гарч байгаа одоо жолооч тээвэрчд мань одоо хувийн болон бэлтгэл хувийн болон одоо техникийнхаа бүрэн бүтэн байдлыг одоо сайтар одоо хангаж одоо цагаагийн тааламжгүй эдгээр өдрүүдэд одоо хангаж авах шаардлагатай байна. За мөн одоо хурд тундас нойтон цас орж байгаа үед одоо харагдах үзэгдэх орчин хязгаарлагдаж одоо альтергаа гулгаа үүсэх одоо магадaltaй байдаг учраас сэрэмжтэй байхыг жолооч ард иргэдэд анхааруулж байна. За цаашид 23-наас 26-ны өдрүүдэд эргээд дулаарна. 3-р 10 хоногийн нэхэр нутгийн өмнөд хэсгээр 18-аас 20 м/с, зарим үед 28 м/с хүртэл ширүүлж шорон болон цасан шуурх шуурх төлөвтэй байна. Энэ сард их нутгаар шөндөө жиндүү хөтөн, талхэр говийн нутгаар үе үе хүчтэй шорон шуурх шүрж, бэлчээрийн ургамлын ургалтыг удаашруулахын дээр малын хариулах малгаанд таагүй нөлөөлөх учраас малчид онцгой харах хэрэгтэйг сануллаа. MBC News мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээний цагаар үргэлжилж байна. Зууны өргөтгсөн үзэгслэх худалдаа билболох төвийн V1 давхурд 5-р сарын 20-ноос 23-ны өдрүүдэд ирэхдгээр болж байна. Улсчууд та бүхэн тус үзэгслэх худалдаагаар зочилсноор 10 гаруй компани бараа бүтээгдэхүүнээ сонголтоо хийж, зарим бараа бүтээгдэхүүнийг 50 хүртэлх хувийн хямдралтаа авах боломжтой болж байна. Эрхэм өвсчүүдтэй Улаанбаатар хотын компани аж ахуйн нэгжүүд хамтран зун цаг өргөтсөн худалдааг энэ сарын 20-ноос 23-ны өдрүүдэд зохион байгуулах гэж байна. Энэхүү худалдаагаар дэлхийн нэр хүндтэй брендийн эрэгтэй эмэгтэй хувцас, гутал цөөх, цаг үнэт идэлэл, нүдний шил, аксессуар, хүүхдийн хувцас, Монгол орхиншлийн давуу, гоо сайхны бүтээгдэхүүн дэлгэдэх бөгөөд өвсчүүд та бүхэн 50 хүртэл хуваар хямдруулан авах боломжтой байна. Хэрэглэгчдийнхээ эрэлт хэрэгцээ нийцүүлэн хамгийн сүүлийн үеийн загварын зууны цагийн хувцас гоёл чимэглэл үүнд худалдаалагдах юм. Тиймээс өвсчүүд та хүн боломжийг бүалдаарэ. Хавар дуусаад 100 цаг эхэлж байгаатай холбогдуулан 100 цагийн өргөтгсөн худалдаа нэртэйгээр 5 сарын 19-нээс 23-ны өдрүүдэд эхлэх байлаа. Тэгээ өнөөдөр ингээд манай өсөлтөө худалдааны зарим нэг хүмүүс ирээгүй холбогдуулаад юм аа. Цагаагаар нь
төр саатлаас болоод өсөлөг хөдлөм 5 сарын 23-ны өдрөө 4 өдрийн хугацаатай бэл болгох төв Б1 давхарт болж байна. Өсөлөг хөдлөм нь ингээд манай өсөлөг хөдлөлт дараад байгуулахын бараг бүтээгдэхүүн нэгдэ Монголын Монгол үйлдвэрийн бараг бүтээгдэхүүн байна. Энэ дээр ингээд манай Монгол төвөл ингээд ирсэн байна. 80,000-аас 450,000-ын хооронд Оюугаас алан ингээд Улаанбаатарын гарант тоглоод зөвхөн 5 давхарт барилддаг байгаа. Тэгээд Монголын үндэсний гутал байна. Эшэс гутлын үйлдвэр манай гутлууд мөн ихе 60,000-аас 200,000 хооронд ингээд уртаас бүгд дөрөвдө гутлууд ингээд ирсэн байна. За тэгээд энэ дээр гоо сахны бараа бүтээгдэхүүн гончо гүрдэг нүдний шил Монгол оромжлын дава 25,000 нэг хүний оромжлын дава 25,000 хоёр хүний оромжлын дава 35,000-аар ингээд Монголын өөрсдөө үйлдвэрлэл ингээд 10-д байгуулсан бараа бүтээгдэхүүн 5 сарын 20-ноос 23-ны өдрүүдэд ингээд болох тул Улсын аймгийн ард иргэд та бүхэн энэ хоног хугацаанд бид нэр ирж 20-30% амдрал те зарим байгууллагын бараа бүтээгдэхүүн 50% амдралтай байгаад бол ирж амж үйлчлэлхийг өрж байна да та бүхэнд баярлалаа. Энэ хүү үзэсгэлэн худалдаанаас чанартай бараа бүтээгдэхүүний нэг дороос Улаанбаатар хотын ханшаар худалдан холомж болгож байна. Энэ хүү үзэсгэлэнгээс Баяр Наадам болон өдөр тутам өмсөх хувцас гоёл чимэглэлээ сонхыг тус үзэсгэлэн зохион байгуулагчдын зүгээс уриалж байна. Дараагийн мэдээ. Next Electronics үйл ажиллагаа улам мөрөгжүүлэн цахилгаан барааnas гадна бүх төрлийн тавилгын худалдаач иргэддээ үйлчилж эхлэв. Үүнтэй холбогдуулан хэрэглэгчтэй ойртож өгөөж төвийн 2 давхарт Нью-Норч үйл ажиллагаа явуулж байна. Next Electronics зөвхөн цахилгаан бараа худалдаалдаг байсан бол үйл ажиллагаа өргөжүүлэн тавилга худалдаач эхэллээ. Үйл ажиллагаа өргөжүүлсэндээ холбоотойгоор хэрэглэгчтэй ойрт нь өгөөж төвд Нью-Норлоо мөн задгай талбай 30 хүртэл хувийн хямдралтай худалдаагаа ердөө 5 хоног зарлаж байна. Нийт усчууд энэ өдөр миний дэвшүүлээ. Манай Next Electronics Улаангомд 19-ны салбар дэлгүүрөө нээгээд 18 сарын хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд манайхаа сонгоо хүчлүүлсэн нэрхэм хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Үүнээс гадна манайх Next Electronics гадна мебел таун гээд дэлгүүрийн дэлгүүр үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэгээ уус нутгийнхаа хэрэглэгчдийн хүсэлтээр манай Next Electronics үйл ажиллагааг улам өргөжүүлнэ. Тавилга алын усны эрхтэйгээр оруулж ирэх худалдаач эхэллээ. Энэ бүхэнтэй бас холбогдуулна. Манай Next Electronics уус салбар маань хэрэглэгчтэй улам ойртно. Захын ард байрлах өгөөжтэйгээ 2 дугаар тавхурт шинээр нүүн орлоо. Манай шин салбар шинээр нээгдэж байгаатай тохиолдуулна. Зөвхөн усчуудаа 5 хоногийн хугацаанд задгай талбай нь 30 хүртэлх хувийн хямдралтай худалдааг хамгийн том бэлэг урамшуулалтаагаар бас та бүхэнд хүргэж байна. За манад электрон бараагад бол тавилга орж ирснээр та бүхэн нэг дороос гэр ахуйн цахилгаан уран бараа болон тавилга нэг дороос бүгдийг авах боломжтой юм аа. Үүнээс гадна та бүхэн бүх банкны лизингийн үйлчилгээг авах боломжтой. Манай нээлттэй худалдааны 5 хоногийн хугацаанд та бүхэн газар дээрээс бас банкны лизингийн үйлчилгээг авах боломжтой байна. Та бүхэн дурын нисдэнг худалдаж авснаар хүссэн зурагтаас 50,000 төгрөг хямдруулж авах боломжтой. Мөн та хүссэн 32 инчээс эхлээд 65 хүртэл хүссэн зурагтай худалдаа авсан тохиолдолд бас дурын нисдэнгээс 50,000 төгрөгийг бас хасаж авах боломжтой. Харилцан юм хосолсон юм урамшуулдаг манай хамт олон та бүхэнд хүргэж байна. Үүнээс гадна манайх Next Collection шинэ урамшуул зарлсан байгаа. Та бүхэн дэлхийн тэргүүлэгч брэндийн 200 гаруй ширхэг бараа бүтээгдэхүүнээс худалдаа авалтын тооноос хамааран нэмэлт бэлэг урамшуулдаг бас зарлсан байгаа. Ингээд та бүхнийг олон олон бэлэг урамшуул surprise та бүхнийг хүлээж байна. Та бүхэн ердөө 2016 оны 5 сарын 16-ноос 20-ны хүртэл ердөө 5 хоногийн хугацаанд 30 хүртэлх хувийн хямдралтаар бараа бүтээгдэхүүнээ хамгийн өргөн сонголтоор ирж авахыг та бүхнийг хүсэж байна. Шин шинэлэг бүхнийг Next Electronics бас. Гэр бүлтэй хамгийн тохилог дулаахан таатай үйлчлэлийг бүрдүүлэхийг хүсэн эрх мэрэглэгч та бүхэн Next Electronics хэсгийг зорж сүүлийн үеийн загвар хийж бүхий эдгээр бат бөх чанартай дэлхийн олон улс орн таашаагдсан брэнд төвлөгүүдийн хямдруулсан доод үнээр авах боломжийг тус компани хамт олон болгож байна. Хэсэг хугацааны эрхлэм сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөр үргэлжлэх хүлээвч өснө.